Өнөөдөр аргын тооллын 2 дугаар сарын 17 мягмар гараг. Билгийн тооллоор өвлийн адаг шарагчин үхэр сарын 30. Энэ өдрийг монголчууд битүүний өдөр гэж нэрлэдэг. Битүүний өдөр бол өнгөрсөн оны төгсгөл, шинэ оны эхлэл. Энэ өдөр айл бүр гэр орноо цэвэрлэн цэмцийлгэж сар шинэдээ бэлддэг. Харин битүүний өдөр Байгалмаа багш амьдралын шалгалтанд шавь нараа бэлдэж сууна. Яах гээд байгаа юм бэ чи дараасан юм чи? Юмыг болцсон юм уу? Би хийгээд чи. Одоо шалгана шүү, би хэдэн дэвтэр засчаад. Зур мар чиний битүүний өдөр та дөрвөөс болж би энд сууж байгаа шүү мэдөө. Цаг тухайд нь юм хийгээ явахад яадаг юм? Ангалзаад дарвалцгаагаад ах чинь зүгээр. Чи юмаа хийхдээ чи яаж болцсон юм уу чи? Дараасан юм чи. Хүүхд зүгээр сууж гүгчээсээр хүр үж чи яасан. Багш 10 цөснөөс суулгаад ах юм. Чи яах гээд байгаа юм бэ дараасан юм чи? За харъя. Юу ичээд ингэ дарвалцаад байгаа аа? За харъя. За юу гэж чинь? Доорх өгүүлбэрээс жинхэнэ үгсийг олж ерөнхий оноосон хийсвэр гэж ангилаа. За Цагаан өвгөн. Ямар нэр юм? Амьд. Юу гээд солиороод байгаа юм бэ чи? Оноосон нэр гэ бичлээ чи наана. Чэжил мэдүү. Улаанбаатар. Жинхэнэ нэр юм уу, ерөнхий нэр юм уу? Юу хот гэж жинхэнэ нэр гэлдээ чи хамаг юмтайгаа хоолтойгоо холио идсэн хүний хөдөлмөрийг зүгээр хот гэж юу лээ? Юу юм бэ хот гэж? Ерөнхий. Үгүй чи яагаад ингэж хоолтойгоо хольж идээд байт юм бэ чи? Шал хөндий хоосон бит байгаа шиг толгойтой юм чинь зүгээр. Тэгээ юу ч хийгээгүй ч охины үс зулгаагаа дарвуулсаар хүүрчээ. Жинхэнэ оноосон гэд ойлгож байгаа юм хамаг юм хоолтойгоо идээд. Одоо ингэж цагаан сараар хамаг заасан юм мартаал ороод ирнэ тийм үү? Жинхэнэ нэр, жинхэнэ нэр, жинхэнэ нэр гэхээр юу лээ? Жинхэнэ. Сайн байна уу Байгалмаа багш? <laughs> За араа Бат хоёр агш. За миний алаг үрсээ алтан нарны цацрагуудаа жинхэнэ нэр нь Улаанбаатар хот байсан байна тийм ээ? Ойлгосноо? За сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Сайн уу. За сайн уу багш. За сайн уу. Давталга нь дуусах болж байгаа юм уу? Одоо энэ хэдэн юмыг одоо ойлгуулад яачвал болох гээд энэ хэдэн хүүхдүүд ээ. Битүүний өдөр ингэж хүүхдүүд зовоох шаардлага байдаг юм уу? Таны ажил болсон юм уу багш? Миний ажил дууссан. Энэ хоёр хааль сэтгэлийн холбоотой байгаа. За би гадаа гараад машин хаалгаад байж. Одоо энэ хэдийг тараач дөө багш тий. Хурдлаарай. За багш. За алтан нарны цацрагуудаа юу лээ? Юу гэлээ алтан нарнуудаа? Жинхэнэ нэрээ ойлгосон тийм ээ? Одоо давтлага шаардлагагүй за юу? Сар шинэ бол чи гэр орондоо очиж юм аа. Цагаан сарын бууцтайгаа хамаг юм холио идчихв. Жинхэнэ нэрээ ойлгоо шүү тийм ээ? За тарын одоо сандалнуудаа дээрээ тавиад эцэг эхчүүдээ дуудах нь дуудаад ойрхон нь яваад тарина шүү за юу. За тэгээ сайхан шиллээрээ хүүхдүүд ээ. Өөе. Хаалга ямар жаахан тогшд юм бэ? Дуудлага өгсөн үү? Өгсөн. Ямар эрт ирд юм бэ? Чи юу яриад байгаа юм бэ? Одоо чинь 12 цаг өнгөрч штэ. Дуудлага өгсөн айл мөн үү? Мөө. Үүд болтол унтаад байгаа юм уу? За. За хаана ус алдаж байгаа? Гал тогоонд юм уу нойлд юм уу? 0 0. Өө. Аа за. Үнэр нь бүр аймаар байна. Ой та нар чинь ус алдаад байна гэсэн чинь 0 чинь бөглөрсөн байж тээ. Тий 0 0. Та нар чинь бөглөө гаргаж байна уу? Ямар юм бэ тий? Тэгээ нэг яагаад тэ нэг юм ирзэнтэй иштэй нэг бумбадаад байдаг юм байдаг даа. Тийм юм байхгүй хаа. Та нарт байдаг юм уу? Юу гэсэн үг юм? Юу гэсэн юм гэж. Та нар чинь тийм аваа явж идэг юм. Үгүй чи анхнаасаа дуудлага зөв өгсөн бол би тийм аваад ирнэ шүү дээ. Одоо тэгээ яах юм бэ? Аа. Нойлдоо одоо юу хийгээд байдаг юм бэ та нар чинь? Аа? Энэ чинь хогийн сав биш штэ ой нөхдүүдээ. Ийшээс та хаа намаагүй юмнууд хийж бөглөрүүлээд тэгээ энэ чинь төв цэвэрлэх дээр очиод энэ чинь бөөн бөглөөс тэнд чинь хүн ажилтیں۔ ойлгож байна уу? Тэгэхгүй тэгээ өөр хаана хаях юм бэ наа хоолын шавхар мавхар элдв бус. Тэгээ одоо тэг яах юм? Өөр янз л бэ дөө хоёр хүн бол. За амархан бөглөөсөр ганц хоёр ингээ бумбадахаар гарчин за. Чи та нарыг гаргаж чадахгүй бол яах гэж тэг зар тавьсан юм бэ? Чи болохгүй чи өөрөө гар хуруугаа оруулаад тэгээ тэнд нэг байвал тэгээ тэрийг татаж гаргаад тэгээ бөглөөс чинь гарна мэдүү. Би одоо та нарын одоо баас шийдтэн зуруулмааргүй мэдүү. Та нарын ажил биш юм уу? Чи одоо яасан сонин залуу вэ? Аа? Анхнаасаа дуудлага зөв өгөхөд яадаг юм бэ чи? Одоо тэг яах юм гаргахгүй гэж юм уу те? Гаргахгүй болохгүй юм уу те? Бүтэхгүй юм уу? За монголчууд та ороод ирээрээ. За хар даа өнөөдөр битүүний өдөр тийм ээ? Маргааш сар шинийн нэгэн болох гэж байна. За уг хүн нь Facebook дээр зар тавьдаг сантехникч нэрээр. За тэгээд манайд ирээд 0 бөглөрсөн асуудал дээр маань бол өөрөө гарга, өөрсдөө гарга гэдэг тайлбар өгсөн тийм үү? Тийм үү? За цаашаа одоо чи яах гээд байгаа юм бэ? На утсаа боль. Нааша, нааша. Тавь. Тайлбар өгч. Чи одоо яагаад байгаа юм бэ? Тайлбар өгөөч. На утсаа болооч. Та над руу битгий орилолтой. Орилоод амар зүгээр тайван ярилцъя. Байж тайлбар өгч. Тавь. Тайлбар өгч үү? Яа, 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 яа. Яах гээд байгаа юм бэ чи? Аа? Алхах нь. Алхах нь. Саяхан үнэрлж чадахгүйс 0 руу өөрөө гүйгээд орчих юм. Шалжсан юм чинь. Йой. За монголчууд хар даа. Зүгээр гэрт орж ирээд дуртай сантехник чинь ингээд хүн дарамталдаг болцсон үе. Ямар амар юм бэ? Монголчуудаа та нарын баас шээс гээд дайрчд юм биш үү амар. Ээж би ирлээ. Байгаа мó байхгүй мó. Хөшөө бэбэ орооч хулгайч чи үүдэн зогсоод ах юм. Хувцсаа сольж гараад ирээ за. Бэбэ энэ улбаавыг хаана тавих вэ? Ээж байхгүй юм байх даа. Ээж. Бэбэ болж байгаа юм уу? Яа. Хатан чинь буйтан ч гоё шүү. Нэг боов идчихдэг юм уу? Яа, жоохон нуруугаа амрааж хат. Ууттай гаръя та. Яа! Яа! Цачлаа штэ ээж. Яа. Нөгөө Жулиеттай нөгөө тагтан дээр зогсчих юм шиг санагдаад. За би ээж би ууцандаа гарчаад ороод ирье. За. Яа, ээж би ууцандаа гарчаад ирье. За. Бэбэ би ууцандаа гарлаа шүү. За. Агаа агаа гарах гэж байгаа юм уу? А? Тэгвэл цааш яваад дэлгүүр ороод миний хэрэглийг аваад ирээрэй. За. За за. За баярлалаа. За сайн уу ээж? За сайн уу миний охин. За ажил төр сайн уу? Сайн сайн. Чиний ажил сайн уу? Сайн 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 сайн. Чиний нөхөр амьдралд чинь ханиулж чадах юм уу? За та ядуу яах гэж ингэж хийт юм бэ? Энэ шиг зөөлхөн амьтан хаана байна? Наа чи үгээр амар. Одоо тэр бараа мараа дэлгүүр хор шиг бүхэл юмн дээр хөөрхөн амьтан явж л байна шүү дээ. Хулгай гэм хийцэн хүн шиг л хүний нүд рүү ихцлээ тарж чадахгүй амьтан л явах юм. Oh my gosh та яаж хэлээд байгаа юм бэ хүний нөхрийг? Үгүй танд ийм хүргэн хаана байгаа юм бэ? Чи гэрт чи ирээд хамаг имийг чи угаа чинь шалыг чи угаа чинь аягийг чи угаа чинь өөр яах гээд байгаа. Гэрт очиж тэр оймс бандаж левч миний бүх юмыг л угааж гин. Чавс хөөрхөн амьтныг Филиппинээс ирсэн гэрийн үйлчлэг шиг л амьтан та нарт туслаад явдаг шүү заяа. Хөшөө бэбэ юу гэж ингэж шал шавхаатай нийлүүлж идэм бэ ууц чи миний бэбэ. Чи төрсөн их их ууц ингэж газар тавихгүй сте бэбэ. Хүүшээ на хоштой буксыг хугаллаа бэбэ. Захисан юм яасан. За харж гин үү? Охин чи хүртэл хүрэг ахын хэрэглэлтээ явуулж байна. Арай давраад байгаа юм шүү та нар. Хүүшээ бэбэ на хогийн сав руу орлоо штэ чи. Ирж ээжд үнсүүлэлтэй бэбэ. Хөөрхийдөө миний мөө бэбэ чи одоо юу вэ? Филиппинээс долоон дээр амьдрах юм аа. Ийш ирээ суу суу бэбэ. Айлд орж ирсэн хүн байна да. Идэ идэ чи миний хөө. За түрүүн уул нь боорцоо идсэн. Үгүй би энд танай нөхөр ингээ надаас аймар айгаад байдаг юм шиг. Миний бебе ээжээс айдаггүй үстий. Үгүй юу таныг харахаар ингээд сандраад идэх юм аа. Ээж нь тийм аймар хүн юм уу миний хөө? Үгүй та хөөрхөн царайтай штэ та. Үгүй тэгээд Ээж. А би энийг хүндлэл гэж ойлгож байгаа байхгүй юу миний хөө? Тэгэхээр хүнд хүндлэлийн шугам гэж нэг юм байна. Тэрийг чи хүн давах юм бол чиний араас хутга шаах нь байна. Тэгэхээр миний охин ээж нь энэ бизнест нэлээн удлаа. Тийм учраас бизнест гэдэг хамгийн араас хутга шаах магадлалтай хүн хамгийн ойроос л байдгийн. Тийм үү? Тийм. Та битгий ингэж хүүхэд шоглоод байл да айлгаж чигээд яагаад байгаа мэдэхгүй янз бүр болгоо ичдгийн зүгээр. Миний би явж аяг тавгүй угааш нэг хоол ундны юм боддоо. 1 2 6 1 2 3 6. За сайн байцгаана уу? Аа сайн байна уу. За ийшээ суучихнаа. Яг амжиж суулаа шүү, тийм ээ. За хэдүүлээ нэг хэдэн цаг купенд хамтдаа явах юм байна да танилцъя да, тийм ээ. За танилцъя. Хонгороо. За намайг Сүхээ гэж дуудчихгүй да. Одоогоор ерөнхийдөө хотод нэг маркетингийн чиглэл дээр ажилладаг юм тий. Хэдүүлээ сайхан дуу сонсох уу гоё. Ингээ уйтгартай явна гэж юу авах вэ тийм ээ. За. Үе. Наа дуу муугаа болиоч. За тухалнаа. Одоо ер нь 2 минутын дараа хөдлөх юм биш үү манайхаа. За. Ямар ядаргаатай. За нэг гоё дуу тавья тийм ээ. Хэдүүлээ бас нэг олуулаа сонсох дуу тавья тийм ээ. Энэ үеийн дуунууд гоё тий ахаа. Одоо энэ бараг дуучид бараг таны үе байхаа да тийм ээ. Чи яагаад над руу хараад байгаа юм? Нэг купенд суусан чи одоо харж болохгүй мó? Үгүй чи над руу харахаа больчихооч тэгвэл. Аа би тэгээ одоо яах юм одоо тэгээд нүдээ ханиад явах юм хаашаа те? Тэ ахаа. Чи халтар царайтай юм чи юу вэ? За одоо би дундаа ороод байгаа аалзна. Хүй чи одоо намайг аалз гэх үү те? Чи юу гэдэг юм бэ? Үгүй чи ядаж на амаа угаа чи надтай яриач. Үнийг өмхий амтаж гэж шиг. Ямар заваа юм бэ? Өөрөө аймар нялбарс өндөр өндөрлүүлчихэд. А сүрчгээ баг дүрх мэдүү? Хой. Хой. Йой. Хүй өмхий үнэртэй тэн зүгээр дугаа олчих тоо. Чи хэдэн хонох юм? Хой. Чи юу оомон асуугаад байгаа юм? Чамд яг ямар хамаатай юм? Чи юм чи одоо юу вэ? Одоо миний юу ярих юу сонсох одоо хязгаарлаа чи ээ. Үгүй ямар аймар юм бэ? Чи дуугаа байгаа чи чамаас өмхий үнэртэй дэн. Далжнаад байгаа юм уу аалзманд битгий дундаа ороод байгаараа. Чи одоо зүгээр л дугаа олчих төхүү. Ой би чимээгүй болчиход байна шүү дээ ой. Хүн тооч ирцэг байхад битгий тоогоод заяа ой. Йоо ямар Чи юм чи надад сайн болцсон юм аа хаашаа. Йоо ямар аймар хөөрцөн юм бэ чи одоо. Үгүй чи одоо ямар ядаргаатай юм бэ? Чи одоо хаанаас ирсэн хэн бэ? Хүн чамайг тоохгүй байх чи урдаас бүр хэрүүлээгээд ах юм уу? Чи зүгээр дугаа олчоо чи. Би чамайг одоо тоохоо больчихоод байна шүү дээ. Би юм ярихаа больчихсон байна. Ойлгож байна уу? Одоо чимээгүй болчих. Йоо ямар аймар сонин залуу вэ? За халуун хоол хүйтэн ундаа бох чипс байна авах уу? Ямар ямар хоол байгаа? Ямар хоол авах юм? Меню байна штэ. Меню харах юм уу? За нэг цөв авчи. Цөв энэ гурван хүний порцийг таслаад авах юм уу? Хамаагүй гурван хүнийхээр нь авчи. Ингээ авчих юм уу? За маа. Энэ одоо цадах юм болоо да. Цай байна уу? Цай дууссан миний дөө. Цай дууссан. Энэ баянштай цай биш үү? За хамаагүй авъя. За маа миний дөө. За баярлаа. За. Чи яах юм хоол идэх юм уу? Би чамаар даалгах охин биш. Ямар хөөрцөн юм бэ? Авал би нэг хоёр хуушур аваад өгье. Хуушур байна. Хуушур бол байна. Ямар тэнэг юм бэ? Ha зүгээр боль. Хүнийг хоол моолон дагаад нэг эвлэрчихье гэж бодсон юм. Маа эгч. За сайн яваарай. За халуун хоол хүйтэн ундаа. Чамтай бол учир зүгээ олохгүй юм байна л даа. За тавина. Аа. Хүү янзын унарч чинь. Мм. Илүү. Хүү идэхгүй. Маягтай юм зүгээр. Чи нээрээ идэхгүй юу аа? Нэрлэхээр нээрээ идэ гэж. Аа? Надаа наа чи хамаагүй штэ. Чи ч нөгөө идэж мэддэг тэмцээнд ормоор юм шүү. Нөгөө уралдаж муралдаад үнэгүй жантайгаа юм идэд иддэг лөө. Тэн минь доовлж амьдрчих юм шүү. Аа. За тулж ин доо. За чи идэхгүй юм уу дууслаа штэ. Үгүй тэгээд дуусгаач дээ наадах ямар амар лайтай хөлийн юм би надаас асууад байх юм. Дугаа чи ч одоо яасан ядраатай бэ? Аа? Маягтай юм, маягчхан зүгээр. Аа? <laughs> За ямар ч гэсэн барчлаа. Ингэсгээд унтъя даа. За. За юу вэ? Яа цугаа. Хөөрөг зараал яж штэ. Ориг юм уу? Ориг штэ. Нэр юм уу? Яг. Аа? Яасан? Манийха авирах гээд байгаа юм уу? За маань хогоо. За нааш аваад ирээ наадах. Энэ хэдээс эхэлж байгаа үнэ? Аа тэгээ саяас л эхэлнэ дээ багш. За өөр гоё чамин юу вэ? Өөр гоё юм гэвэл тэгэл иймэрхүү алт байна. Аа яа, наа ч бол авах нэг нь авах л байлгүй тий. Жинхэнэ цэвэр алттай багш. Тэр яах вэ? Орой нэг том ажил байна өгшөө. Юу вэ? Маргааш шинэ нэг юм үстэй. А тэр ямар хамаатай юм бэ? Улс төрийн том юм орж ирдэг шүү дээ. А юу юм бэ? Зүгээр яривал ярьчих гişэн. Би нээрээ яриад шүү дээ. Манай ангид нэг сайд гэ байдаг та. Тэр чинь нуглаа их гээд байна. Нээрээ яриад байгаа юм уу? Машин бариад өглөө гэдэг. Цуг гусах юм байх юм. Тэгээ эдийг өгөх. Гэхдээ тэг мэдээж хэрэг нэлээд чөмөхтэй дуугарна шүү дээ. Гөлөгч ингэ давхар юм бодоод байдаг шүү дээ. Яах юм бэ? Орой гэр бүлээ зогсуулчаад ярья за юу. Одоо яриараа Баатар бол юм хамаа хэлнэ шүү. За хөргөш хөргөш. За ороорой Батбаяр багшаа. За миний хүүхдүүд юу вэ? За юу хийж энэ хүүхдүүд ээ? Эмээгийнхэн унтж байгаа юм уу? Тэр цаана унтж байгаа. Батбаяр багшаа наашаа ороорой дээшээ суугаарай. Сайн байна уу? Сайн байна. За минийхөө Батбаяр ахтайгаа танилцаарай ээжийнхөө. За танилцах уу? Аа тулгаа. Хөдөлмөрийн багш Батбаяр. Одоо танай ээжтэй одоо нэг сургуульд багшилдаг гэх юм уу тий. Байна уу? Аа, юу ээж би айл тонноо. Тий. Аа. За дараа уулзъя ээж за. За та хоёр ингээд хоорондоо танилцаарай ирэх хүмүүс байна. Би энэ гадуур хувцас солиодох гэрийн хувцас өмсөөд. Аа за. За тэг. Нөө. Ээж одоо гэрийнхээ хувцастай ажилдаа явд юм биш юу ч вэ сая. За дүү. Юу нуухад байна да? Маах нөгөө өрхийн интернетээ моби хом болгож байгаа. Оо Ууц. Тэр нь юу юм? Алив ч нөө кино мино захиалал үзээл ингээл телевиз үздэг штэ. Яг тэр нь л одоо мобихон болж ин гэсэн үг. Арай өөр одоо шинэ интернет гэх юм уу хурдтай. Манайх руу 5G нь ороод ирсэн. 5G-г нь тавиал. Зөө. Айхтар хурдтай интернеттэй гэсэн үг. Энэ болохоор одоо манай тэнэг зурагтыг ухаалаг болгодог гэх юм уу? Оо, энэ нэг ёсны модем л юм байна л да, тийм ээ? Модем гэж. Модем. Ах одоо тэгээд таны үеийн одоо модем л юм да ах. Мэдээлэл зүйн багш нараас та асуухгүй юу? Моби хом гэж ер нь юу болоод байна гадуур юу гэж юу болох гээд байна гээд. За та хоёр минь яаж? Юу ээж? Йоо яа хийгээд байгаа юм бэ ээж? Хэзээ тийм хувцас авчихсан юм бэ? Байгалаа. Миний хөгшиндөө нэг цай хийгээд өгөөч. Аа за. Тулгаа. Миний хүү өнөөдрөөс эхэлж энэ Бат хоёр ахыгаа ааваа гэж дуудаарай заа юу? Юу? Юу яриад байна ээж? Яацаа? Байгалаа. Наашаага ул боовнууд аваад ирэх юм уу? Идэ гэдсэн. За, уул боов засахад их учиртай манайхаан. Одоо уул боов засахдаа дандаа сайн сайхан юм бодож одоо санаж одоо тэгээд сайхан ерөөлхийн гоё гоё үгнүүдийг нэг нэгэндээ одоо хэлж байх ёстой гэж бодоод аав нэг ерөөлхийн үг хэлье. За, уул боов минь уул овоо шиг бат оршиж одоо үе үеэрээ эвтэй нартай гал голомт минь гэр бүл минь эрүүл нэг саруул тунх тийм ээ? Сайхан байх болтугай. Хурээ! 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 Ямар гоё юм хэлдэг юм бэ? Яасан гоё юм бэ гэр дүүрээд? Жил болгон цагаан сар ирдэг. Харин хүн бүрт адилхан ирдэггүй. Заримд нь уучлал ухаарал, заримд нь уулзалт шинэ боломж ирдэг. Тийм аймар романтик болсон. 그리고 당신 Хөөе, сэнэглэгч харсан уу? Сэнэглэгч хаана байна? Битгайра. На галтгаан дээр нүүн ширээн дээр явчихсан байхаа. Чи энэ юм хумаа угаахгүй мó? Энэ бол наа ширээн дээр хэвч хэд онлоо одоо өмгийрч байна хөөе. Яг энэ анги үлдчихээ бослоо. Яг энэ одоо уг нь гурван анги үлдсэн байхгүй юу? Тэр тийм би Золоо залгах кино үзэхгүй. Золоогийнх юу гэж юм ярьдаа. Байна уу? Байна уу? За сайн уу найзаа. Хөш манайд нэг ийм тоглоом байх юм чинийх үү? Яа, за минийхээ. Хөш найзаа энийг хаячих уу? Байлга чи хайр юм бас үнэтэй авсан юм аа. Бямба тааруулчваа. Бямба байгаа мó? Бямба байгаа мó? Бямба байгаа мó? Бямба байгаа. Бид хоёр сая хуушуур хийж идчихээ. Золоо. Бямбад мэнд дамжуулаарай. Бямбад мэнд хүргэж шүү төрөө. Хөш найзаа чи юу хийж байна? Гэр өрөө цэвэрлэх юм уу да? Бид өнөөдөр чинь сайхан гэр За би одоо кино үзэж байна. Киногоо дуусч цэвэрлэх юм уу гээл. За чи тэгээ гэр өрөө цэвэрлээ. За бай бай найз кино үзэж байна. Хөө юм хумаа угаагаач. Би одоо яг энэ гурван анги үзэж цэвэрлэлээ. Найлын авгай мавгайг харж гин үү? Энэ минь одоо бүр 2 3 хонлоо өмгийрлөө өө. Бос өө. Наа чи муудсан шүү дээ. Муудсан биш дээ. За одоо би яг бос цэвэрлэнэ арай. Байна уу? Сайн уу Золоо? Уучлаарай би чамайг санаад байна шүү дээ. Надтай жоохон ярьж гэлдэг үү? Чиний хуушуур гоё байсан уу? Ямар амттай болсон? Би бач азтай шүү дээ. Би чамайг хайртай Золоо. Чи манай авгайг байж байгаа царайг харсан уу? Аймар заваан байна. Би чам руу зургийг явуул. Золоо би чам. Золоо би. Би чамд та залаа эгчид хайртай байна. Та залаа эгчид хайртай байна. Миний бич. Аав нь гоё PlayStation авч гэдэг үү? Тэгээ гоё компьютер авах юм уу аваараа. Тэгээ миний хөө хамгийн гол нь ээжтэй бид хэлээрэй за юу. Хэлнэ. Ээж аав. Миний хөө бүдрээ унтсан. Яа чи миний хөө бүдрээ унтсан уу? Ее. Аа, чүмпүү өгчлээ. Ээж тэгэл юм би чамайг алах юм. Бүдрээ унтсан. Босоорой миний хөө. Болгоомжтой тоглохгүй. Нааш миний хөө. Босоо. Ийш яв хоёлоо тоглоё. Нааш. Нааш. Ийш ор. Ор. Ороор. Йоо, яагаад үхчихэж байгаа юм бэ? Зөрөөд ах юм. Зурган дээр арай өөр байгаад ах. Дахиад нэмэх юм болов баа. Ээж харж байсан юм уу? Ээж та өрөөлөг ороод байж байгаа юм уу? Би болохоороо дуудъя. Mommy, гараад ирээ дээл үзье хоёлаа. Үшээ бэбэ юу вэ? Юу хийгээд За би засчнаа. Хөрхөн нэг аятайхан юм засалтаа. Би чаднаа. Царайнаас цаашгүй штэ манай энээр. Ану. Ану босоод ирээ. Яава. Ану танайх төхөөрөмжөө солилцсон юм уу? Нэг Wi-Fi нь ордоггүй. Кодоо хэлэхгүй бол ямар нэртэй юм? Mobi Home гэсэн ш та. Танайх Mobi Home тавиулсан юм уу? Айгүй хурдан штэ. Бүр 5G-г тавиулсан юм уу? Та чи босоод ирээ ахдаа туслаа. Аа ядаргаатай бэ? Юу юм бэ? Яаж засах вэ? Хага зүгээр энэ Chat GPT-гээс асууч л та. Би ер нь Chat GPT-гээс хараад байж л байна л да. Хятад Монголын Chat GPT байдаг шүү дээ. Ууцаа засан тэгээд тавгийн хэдээ нэг л болж өгөхгүй байгаад байна. Чи ахдаа туслал та. За энэ ширээж байгаа хонсын жобу гэнэ үү? Жобу а жобу штэ. Улаан ширээний даавуутай энэ. Улаан одоо хаанаас алгавтай байгаа юм даа. Аа энэ голдоо штэ тэ Джон Чан Фан Жао Цзи Баошин Фан Цай гэж юм. Голдоо банш тавина энэ баяжихын бэлэгдэл гинэ. Банш тавьчих. А наа чи хятад цагаан сарын юм биш үү? Үгүй энэ чинь агаа адилхан штэ. Агаа чинь дундаа өвөр Монгол гэж адилхан байдаг гэсэн. Монгол арай өөр хэлэхүү дээ. Жон Чао юу идэн яв ён гэж штэ агаа. Агаа зүгээр холио тавьчих юм уу? Эдгээр чинь мэдэхгүй штэ хөгшин юм чинь. Аа тэгэх юм уу тэгвэл яах юм болоо? Тэгээд энэ чинь бүтэн загас тавина гинэ. Загас нь яаж алах юм болоо одоо? Ахаа чи бүтэн байж болох юм уу? Ийм зурган дээр ингэж харагдаад байгаа. Чи амар зураг царай муутай шүү дээ. Наадах чи яач вэ? Аа та гараад ирэх байлгүй дээ өвгөө. Бас том юм чинь бас хүлээлт өндөртэй шүү дээ. Тэг мөнгө төгрөгөө яг өгдөг байгаа. За гайгүй байлгүй дээ гэж та. Цаадалж бас нарийн шүү. Манай ангийн хүүхэд шүү дээ өгшөө. Нэг дээрлэхэл зодоол явдаг гэсэн. Энийг ингээ сайд болчихно гэж хэн мэдэх вэ? Мэдсэн бол эртх нь алахгүй юу? Тэр ирж мөн үү? Амаа ирж байна. За ангийн андаар юу байна? За дарга сайн уу? Энэ юу залуу байлаа? Манай эсмэн жолооч байгаа юм. Аа за. Одоо чи хэдэн километр байлаа гурвуулаа? Одоо чи нэг 600 км л явна да. Аа. За хөдлөө. Дарга сайхан амраа явахгүй юу дөө. Доотлол. Яа, орд суумаар байна яах вэ? Энэ коридор мордор бүр аймар өндөртэй болчих юм сүүл рүүгээ. Яа. Породнико байна уу? Породнико. Байгаа юм бэ хөөе? Хөөе, Франтико энд өрөө. Наашир. Үу ямар муухай юм бэ? Юу вэ ч доо? Чи энэ залууг өөр купе рүү оруулчих. Эсвэл би өөр өрөөл орчих тхүү. Хэрэггүй байгаа юм аа. Энэ арай дэндүү байна. Юу яриад байгаа? Юу гэж та нарын дураар тэгэж энэ купе сольж идэгээ. Байгаа байгаадаа суугаа явна штэ. Энэ коридор мордор өмхөрлсөн хаалгуудаа хаа. Чи ор хөөе. Үгүй тий ядаж энэ залууг сэрээг энэ гутал мутлын өмсүүлээд дээшээ гаргалтай тхүү. Юу яриад байгаа юм бэ? Наад дээдлийн ор морон дээр гутал муталтай байхгүй шүү та нар. Юу яагач? Уут мут углаад байдаг штэ хүмүүс тэгээд уут мут углаач тэ өөрсдөө. Та өмсүүлчихээсэй. Юу гэж би углаж дээ? Танаа хүн юм байгаа зү. Та нар өөрсдөө учраа олохгүй юу? Тэгээ би өмсүүлэх юм уу? Та нэг хаалгаа хаа. Энэ хүмүүст битгий төвөг болоод энэ бохон илжрүүллээ та нар чинь. Ямар муухай үнэр та нартай. Пүү, ёстой юу энэ олон жил ажиллахдаа ийм овшигтай таарч үзсэнгүй. Хүү чи сэрээч ээ. Хөөе. За оръё ямар ч гэсэн наадах чинь. Хаалгаа хаахгүй л богож нэрнэгээс өмгийрэл оръё. Бараг гөлөг мөн. Яасан? Миний хөвсөлдөө углалтаа лалар минь. Аа, яана. Уучлаарай, жоохон үнэртэй байна уу? Хаанаас юм уут болсон юм? Энд чи айгүй зөв арга юм шүү аа. Ууг шинэ оймс авсан юм. Шижгийн орк юм чи ямар заваан юм бэ чи одоо. Гутал мутлаа өмсгöd яад юм бэ? За, ёстой уучлаарай болоо юм боллоо. Эр хүн хээгүн дээрээ. За, сайхан амарсаарай. Гадаа урдын адил жавартай ч гэр дотор халуун цай хуучин дурсамж хэлж амжаагүй үгс буцалж байдаг. Энэ бол зүгээр нэг өдөр биш. Энэ бол цагаан сар, цагаан сэтгэлээр дахин эхлэх сайхан өдөр. Босоо явъя. Явъя хөөе. Хөөе, босооч ээ явъя. Йоо явъя л даа. Чэ яах гэдэг юм бэ? Өө босооч ээ. За. Яг 5 минут. За явъя. 5 минут хүү? Юу 5 минут вэ явъя. За босоо босоо. Босоо босоо. Явъя. Гадаа явъя. Босоо явъя. Яа за босоо. Босоорой минийхөө босоо. Босоо минийхөө босоо. За яг уу. Яг уу. Явъя өө явъя л даа. Явъя явъя. Явъя те. Явъя. За сар шинийн мэнд чимгээ ихчээ. За ороорой. За дээшээ сууч. Сайн уу бинд байна. За сайн уу анаа гиндөө. За гадар хувцсууд нааш өгч. За сайн байна уу та? За дээшээ. Тунгаа анаа хайчин. Яа чөл. Аа, Алена юм уу? Тунгаа чи. Таны би Анабел гэж бодлоо штэ. Анабел яхаа тий. Яа, Тунгаа та ямар аймар юм бэ? Бүр нанын 3 дугаар анги юм хаашаа. За золгох уу да. Яс юм хой. Золгодог л барахтай их минь ээ. Чамайг чинь ирэхгүй л юм бодлоо. Төрсөн ганц эгч дээрээ ирэхгүй би хаа зайлах вэ? Энэ шатыг харахаар л нөгөө девийн нөгөө шаттай нэг бяцхан хүүхэдтэй кино бодогдоод идэгин. Анука. Яа. Чанда. Юу вэ? Юу байна? Нээрээ би дээр бэлэг авчирсан байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө бэгийн бүкс бэлгүүний танаа үеийн чи аймаар хөөрхөн инста өгөөш гэж. Тэр чинь Яа. Яа, чамаар юм байна. Үгүй ээ тэгэл өглөө болсон чи аймар сонь нойр үл атах ш. Би чамд нууц хэлье заяа. Тэгэл та сонс л та. Аль ийшлээ. Энэ халиуна ямар сургууль сурж байна? Манай охин 5000 долларын сургуульд сурж байгаа. Өөрөө бол Япон явнаа л гэдэг. Зөв. Угаасаа энэ Монголд байлгаж ирсэн нэг мөсөн Японы иргэншил авахуулаад Япондоо байвал дээрээ гэж би бодоод байгаа юм. Манай охин харин хятад хэл сургаад байгаа. Хятадд очиж амьдрах юм байхаа. Монголд биш, Хятадд байр авахуул гэж байна. За, чиний ажил сайн. Минийх сайн. За, манайхаан бууз гарлаа, сайхан шинэ салаад байна. Идээрээ чимгээгчээ. Хүүшээ та хоёр ч одоо юм хум ярил та, ямар сонин юм бэ? Гөлийгөөд хоорондоо дугаас уучих юм одоо хоёр чи. Яаж ч амар зэвхий царайтай хоёр хүн юм хум хөгжсөн багш чимгээгчээ филлер миллер хийлгэдэг гэж штэ хүмүүс ч одоо таны насны арьс марьсаа датуулаад айгу гоё болоод байгаа та хоёр одоо. Нэг сонин эгчдүүс шинжгүй штэ сонио. Хүүш ингэдэг гин манайхаан. Цагаан сарын баяраар ингээ хэрүүл уруул хийхээр ах дүү нар чи тэр жилжингээ хэрэлдээ явчихдаг гэж. Тэгээ түрүү жил яасан та хоёр хоорондоо зодолдоод энийг үр чи бөө юм болсон худах шүү. Түрүү жил бүр аймар юм болсон шүү те. Тэр хоёр мань одоо нэгнийгээ уучлаад одоо юунд гомдоод одоо ингээд алалцаад арсалдаад байдаг эгч дүүс хоёр тэрийг одоо ярих нь биш шүү дээ. Тэгээд миний зүгээс бэбэ миний нүү захисан имийг аваад ирээч. За. Одоо гомдлоо тайлалцацгаа одоо жоохон вино wine mine уугаа тийм ээ. За би нэг жаахан юм ярьж байгаа хоёроо. За энэхүү дарс нь болохоор 1945 онд үйлдвэрлэгдсэн дарс байгаа. Одоо Шинэ Зеландаас орж ирсэн. Дарс уухад бас соёл бий. Дарсыг ер нь яагаад дээр үеэс уудаг болсон бэ гэхээр Одоо юу олон юм ярьд юм дээ дуугаа аягалаад өгөлдөө бэбэ. За удсан дуучлаарай. Хамаг гоё юмыг унагаагаад байх юм чи. Их олон юм. Манай эн чинь чимгээгч зөөгч байсан бохгүй. Чимгээгч. Зөөгч хүн байсан. Тэгээ энийгээ ихээр айгу өөртөө итгэлтэй болно энэ чинь бас. За төлөө сайхан шинэ сар шинэ болж тийм ээ. За төлөө тулгачих. За ууцгаач. Уучих чимгээгч уучих. Ээж уучих. За сайхан сар шинэ болж чинь тийм ээ. Яг тэр үед манай найз гэмээ туслаа.